Аава, миний үсийг гоё самнаарэ. Ирээдүй мис охины үсийг аав нь гоё самналгүй яах вэ? Аава, яаж ирчи? Хоёулангийн загнаг болов? Юу гэж дээ? Миний охины мөрөөдөл шүү дээ. Хөөх, та хоёр минь юу хийж байгаа юм бэ? Ээжэ, би том болоод мис болно. Охин маань мис болно гэхээр нь гоё одол сууж байна. Аав бол миний үс чинь. За, ирээдүй мис охин минь. Зоо чадрагны ундаагаа угаарай. Энэ ундаа чинь миний охиныг гоё арьстай, гоё үстэй, улам хөөрхөн болгодог байхгүй юу? Монгол дөрөгсөн зэрлэг жимсний зоо чадрагны ундаа.